Энэ гутлыг хар даа. Хийснээсээ хойш 100 жил өмсгөгддөг, багадаа 100 жилийн настай эсгийгээр урласан ийм гутал. Энэ гутал гэхтэл эзэндээ очиод 7 жил болж байгаа. 7 жилийн турш эдэлж хэрэглэсэн ийм гутал байна. За, хамгийн сонирхолтой нь юу вэ гэсэн чинь бид нар хэрчсэн хувцсаа өдөр тутамдаа нэг угаалгын машинд хийгээд эсвэл гараараа угаагаад өмсөөд байдаг шиг энэ гутлыг яг л одоо халтар болох юм бол угаалгын машинд хийгээд л өмсөөд иж болдог гэнэ. Хамгийн сонирхолтой нь ерөөсөө хэлбэр дүрсээ алдаж яаж иж яаж яахгүй угаах тусам яг шинэ юм шиг гарч ирдэг гэнэ. Тэгээ хүннээс үнэгүй үед хамаарах ийм өвөрмөц хийстэй ийм гоё гутлыг Амаржаргал гэдэг энэ эмэгтэй уралдаг юм байна. Тэгээ зөвхөн одоо эсгий гутал ч гэлтгүй малгай, за тэгэл йогийн гудас, уулавч, оймс. За тэгэл даллагны уут, түлхүүрийн осор гээд энд харагдаж байгаа бүх бүтээгдэхүүнүүдийг одоо эсгийгээр хийж болдог юу л вэ бүгдийг хийдэг гэнэ. Тэгээ энэ эсгий гутлын хувьд гэхэд яг дан гараар оёсон халх ширмэлийн технологиор хөөлгөж ирсэн юм байна. За, эднийх эсгийгээ яаж бэлддэг вэ гэсэн чинь яг л уламжлалт аргаар бэлддэг юм байна. За, ноосны ноолуураар энд харагдаж байгаа бүх бүтээгдэхүүнүүд хийсэн ноосны ноолуурын одоо ач тус их хүний биед их тустай байдгийг хэлэхүү одоо их л сайхан бүтээгдэхүүнүүд гардаг юм байна. За, энэ малгайны хувьд одоо сауны малгай. Саунд суухдаа бид нар үсээ альчуураар ороогоод байдаг штэ тэ, үсээ хамгаалж байгаа хэлбэр. За, үсээ нөгөө халуун орчин халуун уснаас хамгаалдаг. За, тэгвэл тэр альчуурны оронд энэ малгайг өмсөөд иж болно. За, нөгөө нүд далдалдаг учраас нүд улайхгүй. Ялангуяа нөгөө даралт ихсдэг хүмүүс чинь халуун өнжил саунд суухад одоо хориотой эсвэл одоо удаан цагаар сууж болдоггүй тий. Тэр хүмүүс даралт ихсэгдэггүй гэдгээр их ач тустай юм байна. Эдний хамгийн их гүйлгээтэй байдаг, хамгийн хүмүүсийн худалдан авах дуртай байдаг бүтээгдэхүүн бол энэ эрүүл мэндийн улавч дулаахан, хөнгөн, зөөлөн чигийг өөртөө шингээдэг учраас хөлийг сайхан хуурай, дээрэс нь дулаахан байлгадаг, доороостой харахгүй, өвөл зунгүй хэрэглэж болдог ийм бүтээгдэхүүн байна. За, энэ эсгий оймсог хар даа. Яг л нөгөө даавуун оймсны оронд хэрэглэж болно, чийрэгний оронд хэрэглэж болно. Уулын гутал байна уу, Монгол гутал байна уу, цасны гутал байна уу, бакал, хороом гэл ямар ч гутлан дотор одоо жийрэгээр ороохгүй эсвэл өөр оймсны оронд өмсөөд хэрэглэчихдэг. Ийм гоё одоо хөнгөн дулаахан ийм юу байна аа? Оймс байна. За, тэгээ энэ бүтээгдэхүүнүүдийг яаж худалдаж авах вэ? Яах вэ? Ийх вэ, хэнтэй холбогдох вэ гэвэл одоо Амаржаргал гэдэг энэ эмэгтэйтэй холбогдоорой. За, мөн Хүннү брэнд гээд хайгаад үзээрэй.